За бүгдээр сүнхээр эзэндээ талархаж байна. Тэгэд яагаад гэвэл өнөөдөр бурхан биднийг тийм ээ амьд сэрүүн эрүү сар бол байлгаж байгаад бурхандаа талархъя. Тэгээ бас биднийг хамтдаа бас тийм ээ нөхөрлөх хамтдаа бас эзэн дотор цуглах эзэн алдар магтаалыг өргөх энэ боломжийг өгсөнд бурханд үнэхээр талархаж байна. Өнөөдөр бас мөхөс намааг ашиглаад тийм ээ бурхан өөрийнхөө үгийг бас дамжуулж байгаад үнэхээр бас бүр их талархаж байна. Тэгээ бурхан үнэхээр хүнийг сул дараа мөхөс гим нүгэлтэй гэж хизээж болдгоо үргэлж бурхан биднийг хайрсаар байдаг. Тэгээд үнэхээр би бас та нартаа бас бурханы үгийг тэгээ бурхан хүмүүсийг хүн ялангуяа хүн бидний хүн төрөлхтөн биднийг яагаад тийм ээ бүтээсэн бэ гэдэг энэ сургаалыг бүгдээр хуваалцъя. Тэгвэл бид нар үргэж бурхнаас асуух нь асуулт асууж явах нь зөв юм аа гэдэг зүйлийг би нэлээд эртний сургаал дээр би ярьж ирсэн. Яа бид нар бурхнаас асуух болгондоо дандаа бурхнаас тэр хариултад авдаг. Бурхнаас асуух болгондоо тэр мэдгүй байсан тэр зүйлийнхээ ойлголтуудыг бид нар авдаг байгаад. Тэгээ магадгүй таамас зарим нэгэн нэрэ бурхан намайг яагаад бүтээсэн болоо гэж бодож исэн ч үе байгаах. Эсвэл асууж исэн ч үе байгаах. Тэгээ бурхан биднийг зоригтойгоор бүтээсэн байна. Зүгээр нэг санаандгүйгээр бурхан биднийг юу ч бүтээгээгүй. Тэгээ бурхан биднийг энэ дэлхий дээр бүтээхтэй хүн болгож төрүүлэхтэй бурхан маш их зоригтойгоор бүтээсэн байна. Бурхан хүмүүсийг өөртөө тийм ээ харьцаатай байхын тулд дүүрэн тэр хайраар хайрлахын тулд тийм ээ тэгмээ бурхан өөрийгөө хөндлүүлэхын тулд нэг үгээр хэлэх юм бол бурхан өөрийгөө алдаршуулахын тулд тийм ээ бурхан биднийг бүтээсэн багт. Нэгэсэндээ бид нар бурханыг алдаршуулахаар бид нар үнэхээр бүтээгдсэн. Ишлэлт үнэхээр 4:11 ингээд харах юм бол бидний эзэн ба бурхан минь та алдар хөндлөл хүчийг авах зогстой гэж хэлчих. Учир нь та бүх юмсыг бүтээсэн билээ. Таны хүсний улмаас тэдгээр нь орсон бөгөөд бүтээгдсэн гих ажээ гэлчих. Энд дээр юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан бидний итгэдэг бурхан эзэн болов тийм ээ алдар дээр хөндлийг авах царийн ганц зогстой эзэн юм а гэдэг зүйлийг хэлчих. Тэг хинээс тэр алдар хөндлийг авах ёстой гэхээр өөрийнхөө тэр бүтээсэн тэр хүмүүсээсээ тэр алдар хөндлийг авахар тийм ээ бидний бүтээсэн байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар өнөөдөр энэ дэлхий дээр хүн болж тийм ээ гайхамштай онцгоор бүтээгдсэн зориг нь бол бид нар бурхныг алдаршуулахын тулд бид нар бурхныг хүндлэж магтахын тулд өнөөдөр энэ дэлхий дээр бид нар төрсэн байна. Тэгэхээр бид нар бас энэ үгийн дагуу бид өөртөө бас харж өөрийгөө бодох нь айгүй чухал. Ягаад гэвэл өнөөдөр бурхан миний амьдрал одоо өнөөдөр яалал миний амьдрал бурхан алдаршиж гин үү тий? Би бурхныг үнэхээр амьдралдаа алдаршуул чадж гин үү гэж тийм ээ бодох нь дүгнэх нь маш чухал байгаа. Өнөөдөр би бурхныг алдаршуулж өөрийнхөө амьдралдаа түүнийг алдаршуулж хөндлөж магтаж чадахгүй байна уу тий? Тэгвэл би яаж бурхныг алдаршуулах уу? Би яаж амьдрах уу тий? Би амьдралаараа алдаршуулах уу? Би үг яриагаараа алдаршуулах уу? Би итгэл үнэмшлээрээ алдаршуулах уу? Би итгэлээс яаж сагснаар би бурхныг алдаршуулах вэ гэдгийг бид өргөж бодож тунгаах нь аягүй чухал байгаа. Тэгэхээр миний би өөрийнхөө амьдралд бурхныг алдаршуулж чадж гин үү? Өнөөдөр миний амьдралд бурхан алдаршиж гин үү? Би өөрийнхөө болон өөрийнхөө амьдралаар бурхныг тийм энэ дэлхий дээр энэ үндсэн дундаа өөрийнхөө ахトゥунэр дунд итгэлийн ахトゥусууд бол би бурхныг алдаршуулж чадж гин үү гэдгийг бид өргөж харж амьдрах нь маш чухал байгаа. Хэрвээ бид нар чадахгүй бол бид нар бурхныг алдаршуулахын төлөө бид нар хичээх хэрэгтэй. Исая 64:8-ыг харах юм бол гэвч эдгээр нь эзэн та бол бидний эцэг билээ гэж хэлчих. Бид шавар та бол бидний баарчин бид бүгдээрээ таны мотрийн бүтээл юм а гэж хэлчих. Яагаад гэвэл бид нар бүгд бурхнаар бүтээгдсэн байгаад байна. Исая 64:8-д юу ч хэлсэн баараар жишээ авсан. Өнөөдөр баарыг тийм ээ баарчин хүн хийхдээ өөрийнхөө гараар маш сайн нарийн урлаж хийдэг байхад. Тэгснээр энэ баар тохон баарчны гарын ураар ур чадвараар
маш сайн гоё ваар болж хөөрдөг баг. Гэтэ ваар бол маш олон янзын ваарууд байдаг тийм ээ. Алтан ваар, мөнгөн ваар тийм ээ. Аа шавар ваар, хөдөр ваар, модон ваар маш олон ваарууд байдаг. Тэгээ бурхан яг энэ ваар шиг бурхан биднийг ингэж өөрийн гараараа тийм ээ биднийг бүтээсэн багаад. Өөрийнхөө хамгийн сайнаар хамгийн төгсөөр биднийг бүтээсэн багаад. Арам 9:21-ийг харах юм бол нэг л зурмаг нь зургийн шавраар хүндлийн нэг сав ердийн хэрэглээний өөр нэг савыг хийхийн тулд баарчин шаврынхаа дээгүүр ирэх мэдгүй гэж үгшилчих. Энэгээр юу гэж хэлж байгаа гэхээр өнөөдөр бид нар бүгд яг адилхан тийм ээ бурхны бүтээлүүд. Яг адилхан бүтээлүүд. Тэгвэл бурхан биднийг бүтээхдээ биднийг өөр өөрөөр бүтээсэн юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр сүм чуулганд дандаа тийм ээ пастор байхаар биднийг бүтээгээгүй. Одоо нэг гэсэндээ бидний бүгдийн багш байхаар бүтээгээгүй. Эсвэл бидний бүгдийн байлгачин байхаар бидний бүтээгээгүй. Бурхан биднийг зарим багш болгодог тийм ээ, зарим байлгачин болгодог, бид нар зарим пастор болгодог, бидний зарим багш болгодог, зарим сайн мэдээ тунгалагч болгодог тийм ээ. Тэгэхээр яагаад гэвэл бурхан биднийг яг нэг айлхан шавраар бүтээсэн ч гэсэн, яг айлхан бид нар бурханы бүтээлүүд ч гэсэн бид нар өөр өөрөөр бид нар бүтээгдсэн байгаа. Бидний царай зүс хүртэл бид нар өөр байгаа. Бид нар бурхнаар бүтээгдэхдээ хүртэл эмгхтэй эрэгтэйгээрээ хүртэл бид нар өөр өөрөөр бид нар бүтээгдсэн байгаа. Тэгэхээр энэ ваар чин энэ ваарыг хэрэгтэй мэдээж гадна талын үзмж чухал боловч хамгийн чухал нь дотор тал нь юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр яагаад бол энэ ваарын гадна талыг нь хэрэглэхгүй харин дотор талыг нь хэрэглэх учраас дотор тал нь маш сайн бас цэвэрхэн хийгдэх нь айгүй чухал байна. Тийм учраас ваар чин зөвхөн гадна тал нь анхаарал тавиад зогсохгүйгээр бас дотор талын хүртэл маш сайн хийгээд хичээдэг байгаад. Тийм учраас бид нар өнөөдөр бурхан бидний хэлэхдээ ваараар зөөрдөж хэлсэн байгаад. Яг энэ ваарыг ваарч хүн гараараа урлан хийсэн шиг би бас та нарыг өөрийн гараараа тийм ээ урлан та нарыг би бүтээсэн юм аа гэдэг зүйл хэлсэн. Тийм учраас бид нар дотор ваарны дотоохоо өргөл цэвэрхэн байж тэрний дотор цэвэр зүйл орно. Тэрний дотор орсон бүх зүйл цэвэр байдаг. Тийм учраас бид нар өөртөө хаан доторхыг өргөж цэвэр байлгах нь аюул чухал байна. Амен. Амен. Тэгээ бурхан биднийг бүтээхдээ өөрийнхөө мотораар биднийг бүтээхдээ өөртөө адилхан дүр төрхөөр биднийг бүтээсэн байгаа. Өнөөдөр олон хүмүүс биднээс асуудаг байгаа. Чи бурханыг харсан юм уу? Чи бурхантай уулзсан юм уу гэж асуудаг байгаа. Өнөөдөр Библиэлд эхлэл 1:26-д юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхан өөрийнхөө дүр төрхөөр үнийг бүтээсэн гэж хэлж байгаа. Тэгэхээр хүн бүр Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн, тийм ээ. Энэ бол тийм ээ бид нар бол бүгд Бурханы дүр төрхийн бүгдээр агуулж идэх тийм хүмүүс аа. Тийм учраас өнөөдөр бид нэгээ бие биенээ харахтаа бид нар Бурханыг бас бид нар харж чаддаг багт. Өнөөдөр Аз хүн байна уу, Европ хүн байна уу, тийм ээ? Амрах хүн байна уу? Бүгд бурхны бүтээлүүд. Бүгд бурхны дүр төрхөөр бүтээгдсэн бурхны бүтээлүүд байгаа. Өнөөдөр цагаан арьстай хүн байна уу, тийм ээ? Шар арьстай хүн байна уу? Хар арьстай хүн байна уу? Тэр ерөөсөө хамаагүй. Яагаад гэвэл бид нар бүгдээрээ Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн баг. Өөрөөс дараагийн зургийг гаргаад өгдөө. Энэ дээр бол тийм ээ Аз хүн байна, цагаан арьстай хүн байна, хар арьстай хүн байна, шар арьстай хүмүүс байна. Эдгээр бүгдээрээ л Бурхны бүтээлүүд байгаа. Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн Бурхны хүүхдүүд, огтуд байгаа. Тэгэхээр бид нэр ямар ч хүн байсан тийм ээ бид нар бүгдээрээ л Бурхны бүтээлүүд. Өнөөдөр Монгол хүн байна уу? Өнөөдөр Солонгос хүн байна уу? Эсвэл өнөөдөр Америк хүмүүс байна уу тий? Тэр юу ч хамаа ах. Бид нар бүгдээрээ л Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн хүүхдүүд.
Өнөөдөр бидний үр хөвгүүдийг хүрт хараад хүмүүс хараад хэлдэг. Энэ ямар аавтайгаа айлах хөвгд вэ? Энэ ямар ээжтэйгаа айлах хөвгд вэ? Энэ зурган дээр байгаа хүмүүс бол аав нь тухайн үед 25 настай байсан. Зураг нь одоо хүүхдийнх нь 25 настай байгаа хүүхд. Зургийг харьцуулж харуулсан байгаа. Доолт нь бас ээж охин хоёр байгаа. Яг тухайн үеийн насан дээр яг ийм байсан. Ингээ харах юм бол аавтайгаа айгүй адилхан байгаа. Доотлын эмэгтэй ээжтэйгээ маш адилхан байгаа. Тэгээ бидний үр хөвгүүдийг харахаар хүртэл тийм ээ. Энэ ямар аавтайгаа адилхан хөвгд вэ? Ялангуяа манай бага хүүхдээ ингээд хүмүүс ингээд харахаараа ерөөс хараагүй болсод ингээд харахаараа ямар энэ ялалтай адилхан хөвгд вэ гэж хардаг манай бага хүүхдийн шин зоргийг. Тэгэхээр бид нэр яг энэтэй адилхан бүгдөө бурхны дүр төрхөөр бүтээсэн байна. Тэгэхээр бид нар бурхантай айгүй адилхан гэсэн. Ягдгүй бид нар бурхны дүр төрхөөр бүтээгдсэн. Эхлэн 1:26-д юу хэлсэн бэ гэхээр бид өөртөө дүр төрхөөр хүнийг бүтээлээ гэж хэлж байгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн баг. Тэгэхээр энд эрэгтэй хүн байна уу, эмэгтэй хүн байна уу? Тийм ээ, хар арьстай хүн байна уу, цагаан арьстай хүн байна уу, шар арьстай хүн байна уу? Ерөөс хамаагүй. Өөр өөр үндэстэн байна уу? Ерөөс хамаагүй. Бид нар бүгдээрээ л бурхны бүтээлүүд. Тэр тусмаа бид нар бүгдээрээ л бурхны дүр төрхөөр бүтээгдсэн. Тийм хүмүүс. Нэг усандаа бид нар өөрсдийнхөө амьдралаар бурхныг харуулах хэрэгтэй асууд. Бурхныг бид нар гэрчилж, тийм ээ, зөв гэрчлэл болж бид нар өөрсдийнхөө амьдарч байгаа тэр амьдралаараа бурхныг алдавшуулах хэрэгтэй. Бид нар өргөж бурхандаа тэр хайрын харилцаатай өргөж амьдрах хэрэгтэй асууд байна. Бид нар өргөж, тийм ээ, өдөр болгон бид нар бурхныг хүндлэж бид нар амьдрах нь маш чухал байна. Ингэснээр бид нар тэр итгэдэггүй хүмүүс та нар бурхныг харсан юм уу гэж тэр биднээс асууж байгаа тэр хүмүүс тийм ээ бид нар бурхныг харуулах хэрэгтэй. Бид нар өөрийнхөө амьдралаараа бид нар өөрийнхөө итгэлийнхээ амьдралаар бид нар харуулах нь аюул чухал байна. Тэгснэр хүмүүс биднээс бурхныг хүмүүс харах болно. Бидний амьдралаас тийм ээ бурхны тэр дүр төрхийг тэр итгэдэггүй хүмүүс харддаг юм аа. Тийм учраас бид нар яг энэ дэлхийд дээр төрсэн гол зорилго нь бурхныг алдаршуулахын төлөө бид нар төрсэн байгаа. Тийм учраас бүгдээрээ бурхныг алдаршуулж түүнийг хөндлөж бүгдээрээ амьдарцгаая. Өнөөдөр өнгөрсөн хугацаанд бурхныг алдаршуулж чадаагүй олон зүйл бидний амьдралд байгаа. Хэрвээ тийм бол яг энэ цаг мөчөөс ахуулан бүгдээрээ шийдвэр гаргацгаая. Өнөөдөр би энэ цагаас ахуулаад би өөрийнхөө чадах зүйлүүдээр өөрийнхөө мэдих зүйлүүдээр би бурхныг алдаршуулъя гэдэг зүйлийг бүгдээр бодож шийдвэр гаргацгаая. Мэдээж хүмүүс чуулганы пастор биш тийм ээ. Гэхдээ таны чуулгандаа хийх, чуулгандаа өөрчлөх таны чадах зүйл байгаа. Магадгүй та итгэдэггүй хүмүүст очиж сайн мэдээ тархахтай бэлэг авьяастай байж болно тийм ээ. Өнөөдөр хүмүүс та заах тэр бэлэг авьяастай багшлах тэр бэлэг авьяастай байж болно тийм ээ. Өнөөдөр тэр зүйлэр бурхны өгсөн тэр бэлэг авьяасаар бүгд тэр бурхныг алдаршуулцгаая. Ингэснээр бид нар бурхныг алдаршуулчих. Өнөөдөр өөрийнхөө чадах зүйлийг бид нар хийж амьдарч байгаа нь энэ бол бурхныг алдаршуулж байгаа зүйл юм аа. Өнөөдөр бид нар итгэлээ сахиж байгаа. Өнөөдөр бид нар бурхнаас имэж амьдарч байгаа. Тэгээ өнөөдөр бид нар чадан ядан зөвхөн амьдрал руу тэр ариун амьдрал руу тэмүүлэн амьдарч байгаа. Өнөөдөр бид нар гим нүглээс холтож ухарч амьдарч байгаа нь бид нар бурхныг алдаршуулчих. Өнөөдөр хэн нэгэн биднийг уруу татах үед бид нар би үгүй би энэ зүйлийг би хиймээргүй байна. Энэ зүйлийг үйлмээргүй байна гэж би хэлж байгаа нь энэ бол бурхныг алдаршуулж байгаа юм аа. Өнөөдөр хэн нэг нь намайг уруу татаад арх уу гэж хэлэхэд би үгүй би уухгүй гэж хэлж байгаа нь өнөөдөр би цаанаа бурхныг би алдаршуулчих. Өнөөдөр хэн нэг нь ирээд натаа нэг хэн нэгний талаар нэг хов ярих гэхэд үгүй би энэ талаар хэн нэгний талаар би ярмааргүй байна. Харин би өөрийнхөө талаар ярмаар байна гэж байгаа нь өнөөдөр нэгсэндэ гим нүглээс би үгүй гэж хэлж амьдрж байгаа нь бид нар бурхныг алдаршуулж амьдрж байгаа гэсэн. Өнөөдөр бид нар хэн нэгэн бурхныг тань мэдхгүй байгаа хэн нэгэнд явж очиод бурхны талаар ярьж өгч байгаа нь тийм. Өнөөдөр бидний итгэлээ сул байгаа нэгэндээ
итгэлээр өсөхт нь очиж тусалж бурхны үгийг очиж хуваалцаж байгаа. Энэ бол бурхныг алдаршуулж байгаа нэг хэлбэр байна. Тийм учраас бүгдээрээ яавал би юу хийвэл бурхныг алдаршуулж алдаршуулах вэ гэдгээ өргөж бодож тэгээд бурхны бүгдээрээ алдаршуулж амьдцгаа. Яагаад тэгвэл бид нар бурхнаар бүтээгдсэн баг. Яагаад тэгвэл бид нар бурхны дүр төрхийн дагуу бид бүтээгдсэн. Өнөөдөр хүмүүс бидний харахтаа бурхныг хардаг. Оо энэ Есүсийн залуу. Энэ Есүсийн эмэгтэй. Оо энэ Есүсийн өөрийн туяа ихж явж байна. Ингиж биднийг хардаг. Есүсийн ялалт явж байна гэж хардаг баг. Тийм учраас нэгсэндээ цаана нь Есүсийн дүр төрх биднээс харагдчихэд. Тийм учраас бид нар алхам тутмаа амьдралын бүх зүйлийг бид нар харж хянаж бидний амьдрах нь маш чухал байгаа. Өнөөдөр бид нар хүмүүсийн өмнө зөв амьдч чадахгүй бол бид нар Бурхныг алдаршуулж чадахгүй. Өнөөдөр бид нар гэм нүглээс холтож, зогтож, үгүй үгүй хэлж чадахгүй. Гэм нүгэл хотходож амьдрах бол бидний амьдралаас хүмүүс Бурхны алдрыг харж чадахгүй. Бурхны дүр төрхийг харж чадахгүй. Тийм учраас бид нар энэ дэлхийд гэм нүгэлтэй энэ дэлхийд бүгдээрээ Бурхныг алдаршуулж, Бурхны тэр дүр төрхийг бүгдээрээ илэрхийлж бүгдээр амьдцгаа гэж итгэлийн ахトゥунд та нараас уриалмаар байна. Амен.